Сая дэлгэцэн дээр үзүүлэн харагдаж байгаа талхууч. За одоо ширлэгдэж байна. Одоо тод үзүүлэн харагдаж байна. Дуун сонсдож байна. Та бүхэн энэ өдрийн мэнд төлөө Монголын засгийн газрын хэрэглэх хөлийн дараа Монголын сайд хамгийн сүүлд гаргалтсан үнийн эрхийн энэ хороо насхан багварж байгаа өнөөдрийн энэ тайлан хэлтгэлийн үйл ажиллагаанд оролцож байна. Дурмгийн ангийн засаг дарга очрол байна. Дурмгийн ангийн засаг даргын хамгийн газрын хууль эрх зөрчлийн дарга Нандын замун одоо цагдаагийн газрын биеэрлэх хүний төлөөлөл бусад холбоотой албаны төлөөлөл энэ хуралдаанд бас давхарсан байна. Та хэлье. За миний үндс хэлтгэл 5 агуулгын өрөөнд 5 сэдвийн чиглэлийн өрөөнд бол тавигдах юм аа. За аймгийн хувьд бид бас орчин аймгаа бол танилцуулъя. Ямар шоу үйлчлэлтэй аймаг бэ гэж газар нутгийн хэмжээ, хуваамын хэмжээ, за ингээд нийт төрхийн тоо, шилгүүдлийн төвшин, хөдөлмөр эрхлэлтүүдийн үндсэн дээр бол харагдаж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийн хувьд үндсэндээ бид бол энэ ахлын байдлаар яруу удаа хөгжсөн. За шилгүүдлийн төвшин бол 1.6% хурж буурсан. За ядуурлын төвшин бол бид 19.8-аас энэ онд дахин одоо бас бууруулах ийм чиглэлээр бол ажиллаж байгаа. 14 сум 65 багтай 21.1 мянган өрх 71.8 мянган хоолтай ийм байга. За аймгийн орнокын дэвтэрсийн хувьд автоолн төмөр зам босоо тэмдэглэхийн болоод төвтэй тэмдэглэхийн дэд үзүүд бол нэлээ сайн хийгдчихсэн байж байгаа. За замууд ханги хэдийн боонтууд бол төмөр замаа холбогдсон. За замууд боонт үндэж хамаа холбогдсон байгаа. За ангилын бонтыг холбох нь дооцын автоны замын ажил бол үргэлжлэнгээ. Зуга захиргаа эрчим хүчний хувьд бол төвөө эрчим хүчний болоод сэргийлэх эрчим хүчний эх үүсвэрт бол бүрэн холбогдсон. Сэргийлэх эрчим хүчний одоо гурван томхон төрөл дөрмөн аймагт амжилттай хэрэгжээд явж байгаа. За төвсөрөн газрын усан төвлөрсөн усан хангамж хариуцах татварт толбогдсон байдал бол бас боломжийн хэмжээнд явж байна. 14 сумаас 12 нь бол төвлөрсөн шугам хэмжээнд холбогдчихсон. За нийт төрхийн 36.6% нь бол энэ шугам хэмжээнд бол холбогдсон ийм байдалтайгаар бол явж байгаа. За аймгийн хэмжээнд өрнж байгаа бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалтын ажлууд, томоохон төсөл хөтөлбөр, ажлын байр бий болгож байгаа ийм томхон төслүүдийг бол та бүхэнд бас нэгдсэн дээр харуулж байна. Газрын тас болбоор үйлдвэр, ташрээ хар төнгөлийн одоо тогтмор үйлдвэр, за Жанш Монган байжул бүлэг үйлдвэр гэдэг 70 жаргалын сум, айрын сумыг дамсан үйлдвэрүүд ингээд ажиллаж байна. За ингээд ирээдүйд бол энэ онд энэ цагаан сургалын үйлдвэр бол нэлээ ажиллаад явж байгаа. Ийм бүлэгтэй байна. За маркетмент, консалтинг дээр бол бас үйлдвэрийн үйл ажиллагаа хэвэн явагдаад ажлын байр бол тогтвортой хадгалалтад явж байна. За төмөр болсоол хоёр үйлдвэр ашиглан ороод бас цамгуу олон олсон байнгын болгоод явж байна. Одоо бол нүүрс угаах кокс үйлдвэрлэх үйлдвэрийн барилгын ажлууд бийгдээд явж байгаа. За хоёр бомтын үйл ажиллагаа хэвийн явж байна. Хилээр орох гарах нь хөдөлгөн ачаа тэрүүд төр хэвэн байгаа. Ханд мад эдийн бомтоор бол төвчийн хөдөлгөөн нэгдэг юм байна. За зорчигтөөр буюу ачаа тэрүүд зам тэрүүд логистикийн үйл ажиллагаа бол явагдаж байгаа. За хил орчин буюу замын эдийн бомтын ачаа бара эргэлт зорчигтөөрийн хөдөлгөөн бол нэмэлт хандлагатай байгаа учраас зорчигтөөрөх бол Улаанбаатар төмөр зам зорчих хөдөлгөөнийг бүрдүүлэхийг нэмэгдүүлж байна. За тээврийн хэрэгслийн тээврийн нэгдүүд бол бас хэдэн нэг нийтийн тээврийн хэрэгслийн тавгуудыг нэмэгдүүлж энэ хэрэгдгийг бас баатар зорчих дарааллуулахгүй байх энэ боломжийг үүсгэхээр бол ажиллаж байгаа. За хүний эрхийн боловсрол олгох үйл ажиллагааг бид 14 оноос хойш тогтвортой явуулж байгаа.
22 оны байдлаар бид 80 гаруй удаагийн сургалтаар давхурдсан тоогоор 10,000 гаруй өрөөдөл хүний эрхний боловсролыг олох энэ сургалтыг үзэхэн байгуулсан. Хүний эрхний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг энэ бүх байгууллагуудаа Орон аймаг бол дөнгөж ажилтгаа. За Ахмад настан охид эмэгтэйчүүд үжилийн бүтээлтэй хүний эрхийг хамгаалахад чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд бол жил бүр орон нутгийн төсөөс 16.9 сая төгрөгийн дэмжлэг өгдөг. Аа одоо явуулж байгаа үйл ажиллагаанууд нь ангийн сэтгэлийн хамгаалалт хөдөлгөхтэй бол нийгмийн модон хэлцээрээ дамжиж оролцож нэг явагдах уламжлалыг бол тогтоосон. Өнөө эрхний комиссаас өгдөг зөвлөмж шаардлагын хүрээнд бол бид бас тодорхой ажлуудыг бол зохион байгуулж явагдаг. Тухайлбал одоо энэ сумын засаг дарга нартай ирсэн чиглэл болгон дээр одоо бид бас зөвлөмж болгон дээр сумын дарга нартай чиглэл өгдөг. Одоо ихний жишээ хэлэхэд бол энэ хүйтний үйлдэл магнасны одоо хүмүүсдэр морь унахгүй бах, морины уралдаан хамгаа хийхгүй бах энэ шаардлага бол Дорногов аймгийн жил бол 100% биелүүлж ажилласан. Дорногод хамтын ажиллагаа үргэлжлүүлэх чиглэлээр хүний эрхийг хангах чиглэлээр төрийн болон төрийн бус байгуулалт үйл ажиллагааг идэвхжүүлэх хамтран ажиллах талаар бол жил бүр хүний эрхийн төлөө хамтдаа өглөөний уралдаанд бол бид 3 жилдээ зохион байгуулж энэ үйл ажиллагаа бол маш амжилттай тогтвортой болж ирж байгаа. Энэ дээр одоо хүний эрхийн салбар дээр үйл ажиллагаа явуулдаг. Ер нь хүний эрхийн салбарыг сонирхдог иргэд бол нээлттэй оролцож явдаг ийм уулзалт байгууллагад явж байна. За хэлж чадгалтын чиглэлээр дэмжлэг үзүүлэх чиглэлээр хүний эрхийн өмсний комисс болон бус эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллагуудыг танилт явуулах орон нутгийн нөхцөл байдлаа танилцах ажил тухай бүр одоо бас дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. За 22 онд бол би 4 удаагийн ажлын хэсэг орон нутгад ирж ажилласан. Тухайн ажлын хэсэг болгонтой бол ажилласан. За тухайн төвхөн болон сумын мэрэгчлэгчнүүд за зарим нэг агентуудаас шаардлагатай мэдээллүүдээр бол бас нэгдүүл байдлаа зохион байгуулалтанд оруулж өгж явах зүйлтэй гэдэг юм шиг мэдээлэлээр бол хангаад ажиллаж байгаа. Орон нутгах одоо сайн туршлага санал танаасыг дэмжиж ажиллах болгосон энэ зүйлүүдийн талаар бас ажлынхаа талаар танилцуулъя. Аймгийн шүүхэн шийдвэрлэх гүйцэтгэх газрын цагдаа орох байран зарлан мэдээлэл төхөөрөмж байшуулсан. Үүний үр дүнд бол цагдаа орох хоригдогч бол нарыг мэдээлэл авах боломж өгөхөөр хангахаас гадна тэдний сан үйлд эерэг одоо нэгдүгээр бүх боломжийг олгохгүй байна. Ийм боломжоо үргэлжлүүлээд явуулна. За шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын одоо ямар байрны засвар үйлчилгээ өргөтгөлийн ажлыг бид санхүүгийн дэмжлэг үзүүлэлт очуулж өрсөн. За эргэлтээр ирсэн гэр бүл барих хамаатан одоо хүүхдүүд нь бол одоо статаа орчин нөхцөлд уулзалтыг зохион байгуулах ийм боломжийг үүсгэсэн. Энэ уулзалтууд бол тогтвортой явагдаж байгаа. За хүний эрхийн ажилтнтай орон нутгийн ажилтнтай хамтран дөрвөн байгууллагын үйл ажиллагаатай танилцсан хүний эрхийн мэдрэмжтэй үйл ажиллагаа явуулах бол санхаар сэжсэн үүднээс аймгийн улсын бүртгэлийн хэлтс үйлчлэгээ таатай өрөх боломжийг үүсгэсэн. За энэ оны хувьд бол бид хурдан төвийг байгуулад аль болох иргэдийг орчин дараа нь үүсгэхгүй байдлаар шаардлагатай бүхэн мэдээллүүдийг бол аймгийн хэмжээнд сайн шинж тэмдэг бид 3 зүйл дээр зэрэг үзүүлж байна. За одоо энэ онд байгаа замуудын үйлчлэгийг бол ингэж зорж байгаа. За өнөөдөр бүтэц өрсөн хэрэгчлэлээр хүн хүндээ бүтэц хамгийн нөлөөллийн арга хэмжээг хамтаа гэж 14 сумд аймгийн хэмжээнд нөлөөллийн пост зөв төв зандагуулаас албан тушаалын багцны самруудад байршуулах за мөн одоо сошиал бос байрлуулах зүйлээр болоод ажиллаж байгаа. Энэ бүндэр бол бас агуулгын дэмжлэг дараагийн үйлчлэгээс болоод ингэ явж байгаа. За хуульцсан төсөлтөө бодвол хүмүүл нарийн нарийн одоо мэдээллийн аймгийн цагдаагийн газрын мэдээллийн заал бол одоо түрүү хуульцөх байгууллагууд ер нь агентлагуудын одоо байрлуулж мөглөгчтэй харилцахын мэдээ мэдээлэл авах боломжийг болов иргэдтэй бүртгэмжтэй байрлал дээр ажиллаж байгаа. За хүний эрхийн зөрчлийн талаар мэдээллийг суурхан арга хэмжээ авах зөрчлийг арилгах тал дээр бол бас нэлээд тодорхой ажиллаж байна. Тухайлбал гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эрхийн зөрчлийн тал дээр онцгойлон анхаарч байгаа. Ягаад гэхээр хүүхдийн эрхийн зөрчлөлтөй холбоотой гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой энэ асуудлууд нэлээд бас даамжраад уурчихгүй байх ийм хандлага ажиглах гэдэг нь энэ дээр бол аин мэдээ авах онцгой анхаарч ажиллаж байгаа. За хүний эрхийн тоос баталгаа хангах үүднээс бид одоо эрүүл мэндийн салбар дээр сонсгоо харж байна. Яагаад гэхээр орон нутгад бол энэ эрүүл мэндийн тусам жүйлчлэгнээс хамаарсан хүний эрхийн хангалттай байдал, хүний эрх хангалтгүй байдлууд бол нэлээд
хувцас асуудал нэг ингээ байдаг. За энэ хэмжээнд бол аймгийн хэмжээнд бол яг бидний 125 төр одоо төр хувийн хвшлийн нийслэл 125 эрдэмтдийн байгууллага үйл ажиллагаа явуулж замун уулын сайн шанд дээр аймгийн хоёр нэгдлийн хэмжээ үйл ажиллагаа явуулж байна. Замун уулын нэгдлийн хэмжээнд одоо орчин үеийн дэд том төхөөрөмж бүрэн тоноглож 3 дахь шатлалтад одоо үзүүлдэг. Эрдэмтдийн тухайд үйлчилгээ нарийн одоо үеийн хэмжээг үйлдүүлэх боломжийг бүрдүүлж ажиллаж байгаа. За Долгов аймгийн 14 том эрдэмтдийн төв 5 их эрдэмтдийн төвөөр 72,000 хүн амтаа бол эрдэмтдийн анхны төсөл үйлчилгээг үзүүлээд хоёр нэгдсэн эндгээр бол авраг шатлын ижлээ үзүүлж байна. Нэг томын эрдэмтдийн төвд 1200-аас 5,000 хүн, нэг өрхийн эрдэмтдийн төвд 3,000-аас 7,000 хүн оролцож төсөл үйлчилгээ бол авж байгаа. За бүх томын эрдэмтдийн төвүүд бид нар өнгөрсөн онд шинэ төрөлх төвлөнг авсан шинаар за хоёр нэгдсэн эмнэлгийн бол алсын дуудлагын болон за засмал зам дээр яаралтай тусламжтай авралга шатлын буюу Улаанбаатар хотод нэгдсэн төв эмнэлгүүдэд өвчтний хүргэх бүрэн тоноглогч авсан шинаар хангаж өгсөн байж байгаа. За анх шатны эрүүлэмдийн байгууллагын алсын зааварчилгааны чадхыг нэмэгдүүлэх асуудал маш чухал. Бид нар 10 сумын дээр энэ алсын зааварчилгааны мобайл технологиг бүрэн нэвтрүүлээд ажиллаж байна. За мобайл технологи эрүүлэмдийн төвүүд бол бас 76.19 хувьтай ингээд ашиглалтаа бол явж байна. За ингэснээр бол алсрагдсан сумын малчид иргэд маань онцлогоо хамрагдах ийм одоо өрн боломжийг бол үрдүүлээ. За боловсрол соёлын спортын салбар дээр бид аймгийн хэмжээнд ерөнхий боловсролын 23 сургууль 42 цэцэрлэг политехникийн сургууль, ангаахын сургууль, замун одоо дүнг замын эмчлүүлэгтэн боловсролын байгууллагууд үйл ажиллагаа явуулж байгаа. Бидний хувьд одоо цэцэрлэг сургуулийн хангамжаар хангалттай төвшин төрсөн. За анги дүүргэлт бол нэг дунджаар 26.7 одоо хөгдөв болж ерхий боловсрол юм болоод энэ суур боловсролын эзэмш өрн одоо боломжийг бүрдүүлсэн байж байгаа. За багш нарын хангалттай хувьд бол боломжийн хэмжээнд явж байна. Жийлгүүр багш нарын хөрс тогтсон сургууль чиглэлтэй ажиллагаа явуулж байгаа. Энэ онд гэхдээ бид нар 640 хүүхдийн сургууль ажилтанд орууллаа. Дахиад одоо энэ намр бол нэмээ 640 хүүхдийн сургууль юм ашиглана. Тэр юм юм үү гэж бидний одоо суур боловсруулах юм шиг боломжийг бол тэгэхээр одоо идэх юм юм нөхцөл байдлын бол хангах чиглэлээр бол ажиллаж байна. За иргэд чөлөө цагаа зүг боловсон өнгөрүүлэх нийт эрүүл мэндийн одоо үзүүлэлтийг сайжруулах энэ намрын одоо өвдөгш бие удирдах байх эрүүл сарвал байх талбайг бид онцгой хааж байгаа. Цөлөө цагаа зүг боловсон өнгөрүүлэх энэ намрын талбайг бид энэ 6 одоо шинээр байгуулж байгаа гэв нэ. За олон улсын шигт нийт 1,000 хүний судалтай спортын орчин 6 сумд одоо соёл спортын эхний төвтгөрийг байгуулж иргэд спорт хоёрлогын үйлчлэгийг авах өрн боломжийг үрдүүлж байгаа. Мөн одоо бидний хэрэгт бол энэ жил хүүхдийн паркийг бол ашиглах нь бол хүүхдүүд эрүүл аюулгүй болох чиглэлээр зөв болсон өнгөрүүлэх ийм одоо боломжийг үрдүүлэхээр ажиллаж байна. Нийтдээ аймагт нэг спортын 22 холбоотой хамтраад спортын 52 бүлэг бүрдүүлж явж байна. За амьдрах цаатан хүчнүүдийг үрдүүлэх чиглэлээр бид өхөн үлээ одоо хатгаж ажиллаж байгаа. Ягаад гэхээр сэнгэсээс төшөөж байгаа нь өдөөгийн сэргэлтийн бодлого хүрээд хөдөөд бол сайхан аттай тогтой амьдрах энэ боломжийг үрдүүлэх нь энэ амьдрах таатай хүмүүсийг үрдүүлж ирдэг суур эдгийг хамгаалахад чухал үр нөлөөтэй. За ингээд аймгийн хэмжээнд байгаа нийт төрх маань одоо болвол бүгд одоо эрсэн мөчтөнд дэвтэр холбогдсон. Ариутгах татвар усан хангамжийн бол 32.6-ыг нь хангачаад байж байна. Цаашид бол ингээд 14 сумын 12-ыг хангасан бол одоо 10 үлдчихэж байгаа 2 сумаа хангаад байгаа. Холбоод ингээд явахаар бол энэ одоо нөхцөлөд бол илүү тодорхой юм аа гэж харж байгаа. Дээрээс нь одоо бид оролцоотны хорол шинэ одоо хот сүрний энэ төлөвлөлтүүдийг энэ жил 500 үлдээ ажиллаа оролцоо гинэ оруулна. Тэгэхээр одоо төрөөсөө орон сууц хөтөлбөр, ботогийн орон сууц хөтөлбөр, арилжааны орон сууц хөтөлбөр гэх мэт гурван хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Монголын төрөөсөө орон сууц хөтөлбөрт бол орон нутгад бол сүүлчийн нөөцийг одоо бэлтгүүлэх, хангалттай сайжруулах, татвартай ажиллах хэрэгслэлээр чиглүүлж байгаа бол бид ботогийн орон сууцны хөтөлбөрийг бол иргэдийн бас өрийн орлогод тохирсон, иргэдийн өрийн чадвархад тохирсон байдлаар гүн ханшиг хүртэл одоо бариад ингээд бол явж байгаа. Харьцангуй онцгой орногийн аймагт бол зах зээлийн дундаж үнэс хамт ийм өртөө орж бол бариад явж байна. Одоо энэ ондоо замун уулын дахиад энэ 540 айлын оролцолтой байдлаа хэлэх юм бол яг байна. Нийт төрхийн 57.6 бол
Орон сууцнд амжилт байна. 1.1 хүн бол уламжлалт одоо сууц бол хэр байшин 1.3% нь бол өсөлт сууцнд амжилтдаг ийм үзүүлэлттэй байгаа. За энэ үзүүлэлтийг бол ахиулахаар 100,000 айлын орон сууц хөтөлбөрийг бол эхлүүлээд явж байгаа. За хууны төлөө ба хангалтчлаар бид 22.5-аас хараас хэрэгжиж эхэлсэн цахим багц байна. А хуулиуд нийт агентлаг сонгосон системээр бүгд зөвлөлд хэрэгжилтэн нь бол хяналт тавьж байгаа. Хувийн мэдээллийг хамгаалах, хувийн нэр төр албан хүндийг хамгаалах гээд энэ зүйлүүдээр бол бид өхөн бас тухайн ажил зохион байгуулалтын захим орчин дугаар бие биедээ хөнгөлтэй хандах, аливаа мэдээлэлд тултай сүултэй хандах, хүмүүс бодит мэдээллийг авч байж одоо үүнийг төр нөлөөлөлтийн ажлуудыг хийж байгаа. Эхлээд одоо захим орчин бүстийн нэр төр хандах зөвшөөрлгүйгээр одоо зураг хөргийн байрлуулах гэдэг иймэрхүү төрчлүүд бол бас идэвхтэйгийн хандлага байгаа. За энэ чиглэлээр бол бид тохон бас тодорхой нөлөөллийн ажлуудаа ингээд хийгээд явах юм аа. За аймгийн хувьд бол улс төрийн эрх хөдөлгөө бол очихгүй ийм очих хэрэг бол энэ төрлөөр үүсэж байгаа. За улс төрийн болон 110 албан тушаалт 110 албаас ажиллаж байна. Үүнээс 37%-аар 33.6% нь эмэгтэй, 73%, 66.3% нь эрэгтэй албан хаагч байна. Томдын эсрэг дарганаар нэг сумын эсрэг дарга эмэгтэй одоо дарга ажиллаж байгаа. Эрдэнэ төлөвлөлттэй хурлын дарга нар дээр бол 2 нь эмэгтэй байна. 65 багтай үнэ эсрэг даргын 30%, 36.1%, 36.1% нь эмэгтэй. Ийм одоо байж байгаа. Тэгэхээр бид бол энэ улс төрийн болоод амжилт албан тушаалтнуудын энэ томилгоон дээр бол аль болох гендерийн мэдрэмжтэй байна. Бодлого хэрэгжүүлэх чиглэлээр ажилладаг. За өнөө улс төрийн эрхийн бол хангах чиглэлээр бид бол аль болох нэлттэй аливаа улс төрийн үзэл бодол намын харьяатаар бол ялгуурдан гадуурх харил ийм байдлыг бол гарахгүйгээр үйл ажиллагаагаа явуулах бэлдээ бол бүх шатндаа өгөөд хэрэгжилтийг хангаж бол ажиллаж байгаа. За иргэдийн өмчлөх өсөлтөх байдал бол энэ зүйлүүд бол бас нэлээд тоо орон нутгийн хэмжээнд үлдэж байгаа гэм төрөл зөрчил сар улирал тутамд бол бид хөндлөн шинжилгээ хийж цааш яаж ямар арга хэмжээ авах вэ гэдэг бол тодорхойлоод ажилладаг. 22 оны жилийн эцсийн байдлаар нийт 621 гэм төрөл бүртгэгдсэн. Үүнээс бол өмчлөх эрхийн эсрэг гэм төрөл 282 байгаа. Үүнээс одоо улгайлах 98 залгах гэдэг ингээд яг л үнийн хүндийг одоо 4% бүлэмжлэгсрийн эрхийн эсрэг гэмтэргүүд нь энэ бол бас замун үзгээдийн нэр хөдөлгөөний зандаа дээрээс нь одоо ямартай авахтай өөрхөө зүйлүүд хүм орчны заглангууд бол бас нөлөө өсөж байгаа нь бидний анхаарлыг бол бас нэгэн татж байгаа. А нийгэм соёлын эрх чөлөөний хувьд Орон аймаг маань бас энэ сэнгэ удраас хэрэгжүүлж байгаа соёлын төлөвийн бодлого хүрээнд олон талаар хэмжээ хэрэгжүүлж байна. Зам уртам айдан суман дээр бид шинэ театр соёлын орнуудыг барьж байна. Хоёр сум шинэ соёлын спортын орчин бариад ингээд явж байна. Үндсэндээ нийгэм соёлын үйлчлэгийг авах томоохон боломжууд байна. Спортын орнууд бүгд үйл ажиллагаа явуулж байна. Гурав дахь кино театр гээд усан бассейн гээд иргэдэд энэ нийгэм соёлын үйлчлэгийг авах бүрэн боломжийг бол нээж байгаа. 22 онд бол бид нэр 22 холбооттой хамтраад 52 хөтөлбөрөөр энэ сэдвээр хөрөнгө ажиллагаа ингээд явж байгаа. Үндсний нэгдвэл үнд зүйл таахан харж байгаа бох соёл урлагийн энэ салбарыг бол бид өхөн нэлен томоохон хөрөнгө оруулалтаар дэмжиж явж байгаа гэдэг нь таавд хэлгээ авч төрхөн соёлын сэргэлт дурмгийн аймагт бол тэгээд явж байна. За ахмад насны эрхийг хамгаалах хөдөлгөөний мөрөлдөлтөд гэдэг хамгаалалттай бол бид өхөн томоохон арга хэмжээний төлөвлөлөд явж байгаа. Манай аймагт хувийн үсээ ахмад насны асрамжийн газар мөн ахмадын сүүлэл баригдаж байна. Энэ 8 сарын 1-нд гэхэд бүгдээрээ ашиглалтанд орно. Ингээ үйлчлэгээ үзүүлээд явах бүрэн боломж нь бол бүрдэх юм аа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр арга хэмжээний газрын дэргэд бид нар эрүүлж өвчтөй байгуулаад жил бүр одоо төсвийн шийдэж өгч явж байгаа. Энийн үр дүнд бол бас хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүд маань одоо бас тэнд үйлчлэгээ авах заав ээжүүд маань бол бас ажил хөдөлмөр тодорхой цагаар одоо энэ боломж нь бүрдүүлж өгөөд ингээ явж байна. За тодорхой энэ бэлгийн чиг баримжаа хөлсийн баримжаагаар илэрхийлээсээ болж бас энэ жиргэн илт ялгуурлан гадуурхалтад өртөж болзошгүй
ийм одоо тохиолдлууд бас нийгэмд ингээ ажиглагдаад байна. Энэ чиглэлээр бас манай энэ гэр бүл залуучууд хөгжлийн байгууллага, боловсролын байгууллага бас тухайн ажлууд ингээ хийж явж байгаа. За нийтдээ бол 4,354 малчин өрх Орногов аймагт үйл ажиллагаа амьдарч одоо мал аж ахуйгаа эрхэж ингээ байж байна. За ард иргэдэд зориулсан их зүү мэдээллийг түгээх малчлалын зөвлөгөөний зохион байгуулах. Дээрээс нь Орногов хавь маань одоо сайн шин зам уу. За ингээд үндсэндээ энэ хурдан төвөөр дамжуулаад гар утасны аппликейшнуудыг бүтээж байна. Эхнээсээ ашиглалтанд орж байна. Малчт маань эрүүл мэнд боловсрол үйл эрх зүй татвар ураж нийгмийн даатгал гэх бүх мэдээллүүдээ бичээр дээрээсээ гар утсаараа авах юм боломжийг өргөдүүлж байгаа. Энэ жил хоёр сумын сүлжээний өргөтгөл 3G хэдүүл бол 4G болох ийм ажиллагаа хийгдэж байгаа. За хүүхдийн чиглэлээр бид хүүхдэд хэлтэ орон нутгийн хөтөлбөрийг баталж одоо 22 оноос эхлээд хэрэгжүүлээд явж байгаа. Хүүхдэд аюул занал учруулж болзошгүй энэ дэд үтцүүдийг бол бас засах сайжруулах. За мөн одоо иргэдийн ухамсар чиглэсэн олон ажлуудыг бол зохион байгуулаад явж байгаа. За сургууль цэцэрлэгийн одоо хангамж хүртээнжээр бол бид 98% төлөв хүрсэн байгаа. Ингээд хүүхд аятай тогтоо орчинд сурч боловсрох ийм одоо хөгжих боломж нь бол Дорногов аймагт хатуудын 40% үеийн 40% ч гэсэн тодорхой бүрдсэн. За манай аймаг дээр хүний эрхийн зөрчилтөй холбоотой хамгийн хурдан тавигддаг асуудал бол Мадрах энерги компаний холбоорлолт тайгуудын үйл ажиллагаатай холбоотой ураны хордлоготой ураас үүдэлтэй байгаль эколог хүм мал үзүүлж бай одоо тодорхой хор хохирол үзүүлж байна гэдэг ийм иргэдийн гондол саналууд бол ихээр гардаг. Тухай бас төрийн бас байгууллагууд энэ дээр ажиллаж ингэж явдаг. За энэ үрээнд бол засгийн газраас хэрэгжүүлж байгаа бодлогын үрээнд бид бас энэ ундны өвсөндөө байнгын хяналтуудыг хийж байгаа. За хөрсөн дээр одоо бас хэмжилтүүдийг хийж байгаа. Тухайн төсөл хэрэгжүүлж компаниг бол иргэдэд энэ товлж байгаа төслүүд талаар мэдээллүүдийг бол нээлттэй болгох ажлуудыг хийж байгаа. За мэрэгжлийн хамтын байгууллага гэж хуучин байсан одоо татан буугдсан. Энэ үед бол бид бас томоохон шалгалтыг оруулж үүднээс ирдэг мэдээлж байла. Дээрээс нь шинжлэх ухааны академийн өрүүлэн бас гэж хэдэн мэдээллүүдийг өгч байгаа. Тэгээд орон нутгийн хувьд бол энэ лицензтэй талбай дээр байгаа нэг 8 ойрхон байгаа 8 хотод дээр бол ашиглах боломжүүдийг дүнэлт гаргасан. Орон нутгийн төсөөс энэ жил 165 сая төгрөг гаргаж 4 хотыг бүр шинжилж байна. Сумын орон нутгийн одоо өрөнгөөс бол бид бас дахиад 4 хот ингээд 8 хотыг бүр шинжилж инженерийн байгууллагачтай эрүүл ахуйн шаардлага хангасан ийм ондны хусаар болов бачад иргэдэг хангая гэсэн төрөлтийг хэрэгжүүлээ явж байна. Төсөл тендерт байгууллагын шалгасан одоо ажил нь ихээр ингэ явж байгаа. За 14 сумаас нэгтгэсэн тайлан авахд бол дараах асуудлуудыг л дэвшүүлж байгаа. Үнийн хэрэгний төлөв байдал дээр уул уурхайн үйлчилгээтэй холбоотойгоор байгаль орчин хүн амьтны зөрчил үзүүлж байна гэдэг асуудал давмгаа байна. Хэрэглээний бараа утагтгүуний өндөр үн өртөг бол өндөр байна. За ундны усны асуудал онцгойлон анхаарах шаардлагатай байна. За том аврын тээврийн хэрэгсэл буюу энэ уулуурхайн тээврэлттэй холбоотойгоор тоосчлт их үүсэж эрүүл аюулгүй орчинд амьдрах хэм их зөрчилдөж байна гэдэг асуудал маш ихээр тавигдж байгаа. За хүүхдийн мөнгөнд нэгтгэмж хүүхдэд зарцуулагдахгүй өөр одоо зүйлд зарцуулагдаад байна гэдэг ийм гомдол шүүмжлүүд бас их гарч ирж байна. За хар гэр ах томоотнос алдна асаа хамгаалах үүргээ биелүүлэхгүй тохиолдлууд бас гарч байна гэдэг ийм зүйлүүд яригдж байна. За амд явах хэрэгтэй холбоотой асуудлуудаар манах осоо төвлөгийн авцсан бол ачаа тээврийн гол логистик явж байгаа учраас энэ зам тээврийн осол маш ихээр гарч ирж үүнээс болбоос одоо хүний амнаас сэтгэл дөрөнгөөрөө хохирох ийм одоо зөрчил юм төрөг болов бас буурахгүй байгаа дээр анхаарал хандуул ачаа гэдэг ийм өсөлтийг бол тавьж байгаа. За хүн бүр сурч боловсрох гэдэг юм жигээр энэ боловсрох гэдэг нь ерөнхий боловсролын сургуулийн багшийн ко өдөө сумнууд бол таатай байна. За хүүхдийн сурч боловсрох эрх бол энэс гадуур зөрчилдөж байна. Өдөө орон нутгад бол очиж ажиллах мэрэгчлээ одоо болгосон учраас бол очихгүй байна гэдэг ийм одоо зүйлийг ярьж байгаа. Нэг багш хоёроос одоо 3 хэвчлийг бас давхар ордог сумч одоо бас байж байгаа ийм тохиолдол бий. За ихтэй сургуулийн төлбөр бол хит хөндр байгаа нь усан мэрэгчлээ эзэмших сурч бол хөгжих хэрэгэд бол хязгаарлаж байна гэдэг ийм асуудлыг өндөж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сурч урдах очин нөхцөд анхаарахгүй болохгүй байна гэдэг ийм асуудлыг болоо тавьж байгаа. За дээр нь эрүүл хүндийн хамгаалалтын асуудлын сондууд бол шүдний хүчин асуудал тогтмол одоо ажилтгүй учраас байнга одоо хэрэгцээ нөлөөдөд үйлчлэг авч байгаа гэдэг нь асуудал ярьдаг. За сондууд эмнэлгийн ханаг хөөрөмж бас дотмог байгаас аймгийн төв рүү
эмнэлэгт одоо маш их явж зардал гаргаж байна гэдэг юм асуудал байгаа. За нэгдсэн эмнэлгийн ачаал 14 сумд одоо хоёр нэгдсэн эмнэлэг үйлчлэж байгаа учраас ачаал бас хөндөр байна. Дараалалтай байгаа учраас хүлээг одоо үүсэх иргэдэд бас хөндөр л өчөж байна гэдэг асуудал байна. За солон улс амьдралын чанартай нийцүүл нэмэгдүүлэх үйл шаардлагатай гэдэг судлыг хөндөж байгаа. За хүний нэр хүндэд цаашлаар дамжуулан үнэлгүүд оромжлох хүтэх зэрэг үйлдэл бол тавтай одоо гасаар байна гэдэг асуудлыг сундах хэрэгтэй үлсэ. За орон нутгад тах одоо нөхний одоо ус байгуулах одоо хамтрахын одоо одоогийн нөхцөл байдлыг яах вэ гэдэг асуудалтай бол энэ иргэдийн ажил амьдрах таатай орчин нөхцөлийг бол бүрдүүлэх дээр онцгой анхаарч ажиллах ёстой. Өнөөдөр их бие замуу цаан шанд дээр камерын хяналтын системүүд орон сууцны хөтөлбөр шин дэвтэр зүйтэй ойлцвол уйдлаад одоо нэвтрүүлэх ажлыг бол нэвтрүүлээ явж байгаа. За осад гинтлээс үдсэн сэргийлэх арга хэмжээнд би бэлтэ жолооч одоо аажуу бол аяндаа хөрөн гэсэн энэ аянуудыг бол одоо ч үргэлжлүүлээд ингэ явж байна. Осад төлөвлөгөө авцсан дагуу хурд хэмжих төхөөрөмжүүдийг бол баярлуулад ингээд хост болгон дээр бас энэ цагийг бол хэн жагуулах чиглэлээр бол ажиллаж байна. За сургууль боловсролын байгууллагуудтай бас тодорхой хэмжээний дэмжлэгүүдийг үзүүлж явж байна. За мөн одоо ихтэй сургууль сурж байгаа хүүхдүүдтэй бас орон нутгаас шилжин гэж утаж ажиллах ийм одоо хэрэгжүүлээд сургуулийн төлбөрийн дэмжлэгүүдийг бол өгөх зэрэг явж байна. Ингэснээр сумын эмнэлэг бусад байгууллага хэрэгцээтэй байгаа болсон хүчний нөөцийг үүсгэх боломж үүднэ. А сум бүртгүүлч нь болгон сүдний явуулын одоо үйлчлэг эмчилгээг бол явуулж байгаа. Энэ үйл ажиллагаа өнөөдөр ч бас сумд гараар ингэ явж байна. За дээр нь орон нутгад ажиллаж байгаа төрийн албан агчийн нийгмийн батлагыг хангах хөтөлбөрийг шинээр баталсан 5 жил тутамд одоо бид 6 сарын өмсөн цалинтай тэмцэх хэмжээний мөнгө урамшуулал нэг удаадаа бол 5 жил тутамдаа бид нар одоо хост дэш ажил ажилласан төрийн албан агчтай орон сууц худалдаа түүний 10% хүртэл төлбөрийнх нь одоо мөнгөндөр мөнгөн нэмжлэг үзүүлэх ийм хөтөлбөрийг бол баталсан. Орон нутгийн төсөвтэй хэмжээний 600 гаруй сэдвээр тусгаад эхний салбар ингэ явж байна. За хүний нэрлэлт албан хүндийн одоо шилдэг төслийг буур одоо бид хүнд өндөр хөндлөлтөө хамдаа гэдэг нөлөөллийн аюул нөлөө өргөөрөнд явуул сошиал орчинд бас 6 төрлийн бас байгууллагатай хамтраад эерэг одоо хандлагатай судалгаатай одоо мэдээ мэдээл тандах ийм нөлөөллийн ажиллагаа явуулж байгаа гэдэг хэлгээ. Ингээд эцсийн саналдаг бол тэлэхэд бол бид орон нутгад хүний эрхийн төлөв байдлын одоо тайлан одоо тодорхой эрхийн төрлөөр жил бүр тайлагнах энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бүс байгууллагыг одоо шатгахч болон тайлан боловсруулалтын албад арга зүйн сургалтыг бол 21 аймгийн хэмжээнд зохион байгуулах нь зүйтэй юм байна гэдэг саналыг өгч байгаа. Яг тэр энэ тайлан бол анх удаагаа авагдсан 14 сумдаас авахуд бол одоо сумдад ажиллаж байгаа одоо хүмүүс бас энэ тайлан дээр гаргахад мэдээ мэдээлэл нэгдэхдээ хүний эрхийн төрөл зөрчил болгон дээр нь бас төлөвлөгөө хийхдээ мэдлэг мэдээллийн хувьд төрөлхөө хувьд бол бас тотонг байгаа нь ажиглагдсан. Зорон нутгийн хувьд үндсэн бол устгүй хүний эрх олон улсын гэрээн заасан хүний эрх хөгжлөөр хангаж хамгаалах бүрэн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх бас тодорхой хэвчлэн зөвлөлүүдийг бол гаргаж ахиц суул гарч ажиллаж байгаа. За энд бол хэцтэй байгаа боловч бид дахиад одоо цаашаа илүү сайн ажиллах бол нөхцөл бол байна гэж үзэж байгаа. Энэ дээр бол бид ялангуяа энэ орон нутгийн хэвтэй одоо хосмол удирдлагатай агентлагуудаас гадна босоо удирдлагатай агентлагууд гэж байна. Өөрөөр талбаа нь одоо төв төрийн захиргааны төв агентлагаас хийдэг. Энэ хэвтэй одоо удирдлагатай болон босоо удирдлагатай агентлагуудын хоорондын үйлдэл холбоог хангаж өгөхгүй бол бас байгууллага байгууллагынхаа чиг чигээрээ бас үйл ажиллагаагаа явуулаад байгаа нь төдийлөн бас оновчтой биш байна гэж харагдаж байгаа. За ингээд дэлхийн нийтээрээ энэ тогтвортой хөгжлийн одоо хэрэгжүүлэх энийг хөгжлөс одоо авахгүй байх гэдэг ингээд энэ томоохон зорилтууд Монгол Улсын алсаа хараа 2050 шин сэргэлтийн бодлогод олон одоо бодлогын хүрээнд бол бид энэ авилах албан тушаал хүм судлалыг ангид байх төрийн бүтээмжийг одоо жинхэнэ утгаар хэрэгжүүлэх гэдэг энэ цахим үйлчлэгийг нэвтрүүлэх нь бол маш чухал байгаа. Хамгийн гол нь энэ цахим төрийн цахим үйлчлэгийг нэвтрүүлэхэд хөдөө орон нутгийн сүлжээний өргөтгөл энэ интернет сүлжээнд холбогдох асуудал бол бас татралттай байна. Начид маань төдийлөн бас бага гарцсан хэрэгэрэг ийм одоо болон нөхцөл бол байхгүй. Тэгэхээр сум болгонд бас энэ цахим үйлчлэгийн төвүүдийг нээсэн ч гэсэн энэний одоо бас өр шөнийн хүртэж байгаа үрдөнтэй байдал дээр бол эргэж харах зүйлүүд бол байгаад байна гэдэг нь хэлмээр байгаа. Манай аймгийн хувьд бол
Ахаа энэ өсөлтөд чадрын үзүүлэлтээр ингээд хэрэгүүлээд явж байгаа. Аль болох хил тод нээлттэй авилга албан тушаалын сонирхлоос ангид байх. За ингээд өнөөдөр ярьж байгаа сэдвийн үрэнд үнийн эрхийг одоо хангасан үнийн эрхийн суурийн одоо төвшингээ бол ахиулсан. Ийм байдлаар бол үйл ажиллагаагаа эрхэмж явах нь бол зүйтэй гэдэг ийм бодлогын хүрээнд бол бид ажиллаж байна. Ингээд цаашд бол хүний эрхийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хүний эрхийн боловсролыг бүх шатнд өргөж, хүний эрхийн зөрчлөлт хандлагыг төлөвшүүлэх, эрүүл аюулгүй орчин амьдралыг хангах, онцгойлон хангах шаардлагатай гэдгийн бүгэлдэхүүн бол хөгжиж байгаа. Ингээд Анкаралт андуусан даа баярлалаа. Хаалттай тодруулсан мэдээлэлүүд өгсөн бид бэлэн байна. За бас энэ дээр ер нь төрийн бус байгууллагууд ирээгүй, бид энэ тайлан болцуулаад төрийн бус байгууллагууд руу бол энэ тайлангаа болоод өгсөн. За манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг нийгмийн даргалаа холбоо төрийн бус байгууллага энэ тайлан дээр бас тухай саналуудыг хийж иргэдийн аятай тогтоо ачлын нөхцөлд амьдрах энэ эрхийг хэрэгж одоо бэхжүүлэх нь хангаж өгөх зүйлтэй. Үүнийгээ одоо сайн тогтоох болгон цаашид улам идэвхжүүлэх нь чухал байна гэсэн юм. Энэ чухал зүйл цаашид мөн олон төрийн бус байгууллагаас энэ бэхжүүлэхийн саналуудыг бол авах нь зүйтэй юм аа гэдэг. Саналд өсвөлсөн. За дорны мандалагч залуус төрийн бус байгууллагаас бол бас энэ төлөвлөлтөөр агаар хандвал ялангуяа эмчтэйчүүд хүүхдийн эрхийн хөтлөх бол өөрөө зэрэг боломжтой гэж хөдөлгөөнтэй байлаа. Айлруулах бол анхаарах зүйлтэй байна гэдэг саналыг бол өгсөн байна. За хүний эрхийн сайн дурын зөвлөлтөн бүрэг бол дөрвөн асуудалтай батлан анхаарах. Төрийн бүс байгууллагуудтай энэ төрийн байгууллагууд орнотгийн төрийн байгууллагууд бол нийт тод нээлттэй хамтран ажиллах нь чухал байна гэдэг саналыг бол өгж байна. За орнотгийн хувьд эрхийн зөвлөлтийг тодорхойлон гаргаж ирсэн байдлаар бол бас боломжийн хэмжээнд үнийн эрхийн салбар болгон дээр дүгнэлтүүдийг гаргаж иржээ гэсэн ийм дүгнэлт бол өгсөн. За цаашид бол энэ чиглэлээр төрийн бус байгууллагууд нийлээд нэгдүгээр нэг ойлголтоор хамтар байдлаа ийм сан гурван төрийн бус байгууллагууд зэвсэнийг бас таа бүгд. Яа гэдэг миний бодлоо. За аймгийн засаг дарга Бачаргал танд бичлэн танилцуулсанд талархаж байна. Журмын дагуу засаг даргын танилцуулгын мөрөөр Өнөөхийн үндэсний комиссийн орон нутгийн төлөөлөл тайланд өөрийн байр суурийг илэрхийлэх байгаа. Танд микрофоныг шилжүүлж байна. За сайн байна уу? Бүгдийн өдрийн мэндийг хүргээд төлөвлөсөн ажлын амжилтыг хүсье. За миний бие Монгол Улсын Хүний Эрхийн Үндэсний комиссийн Дорногов аймаг дахь эрхлэн төвчлээ. Төмөр тоогийн нэгж болов. За Дорногов аймгийн засаг даргын тайлан илтгэлтэй танилцлаа. Баярлалаа танд. За эртхэл дурдгдсан хийж хэрэгжүүлсэн 2022 оны ажлын тайлангийн асуудалтай холбоотойсад байр суурийг илэрхийлье. За манай аймгийн хувьд үнэхээр өрсөлдөх чадвараараа одоо улстай хэрэглэгдсэн. За энэ байдал одоо шилжихийн тулд тийм хөдөлмөр чинь сэтгэлтэй зүтгэлтэй энэ ажилч энэ бүхнийг хангах чиглэлээр маш сайн ажиллаж байгааг бол энэ завшаанд бол талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. За тус дараагийн хамгийн газартаа хүний эрхийн боловсрол болох бас за хэн шалгалт хийхэд нөхцөл боломжоор хангах асуудал дээр бол сан санаачлалтаа ажиллаж хүнийхэн байгууллагад дэмжлэг үзүүлж ажилладаг. За хүнийхэн үндэсний комисс тусаа нэгт 2022 онд нийт 18 сонгуультай гэж 380 гаруй төрийн албан хаагчдад хүнийхэн боловсролыг олгосон. За мөн орон нутгийн уугийн хөвлөл ялц цаанд хүнийхэн боловсрол болон нэгэд ярилцлага нийтлэл мэдээллийг бол аймгийн хэмжээнд түгээсэн. За мөн аймгийн түгнмийн санд хүнийхэн чиглэлээр хийсэн судалгаа гарын авлагын картчилж хүнийхэн каталог нэгэд одоо ажилтыг хийгээд явж байгаа. За мөн хүнийхэн үндэсний комисс Дорногов аймагт пэйж хуудасаар мэдээллийг түгэж ингэж ажиллаж байгаа хамтын ажиллагааны хүрээнд бол. За боловсрал олгох хүрээнд голлох одоо ямар сургалтууд хийсэн бэ гэхээр хүнийхэн хамгаалагчийн хууль батлагдаж хэрэгжиж эхэлсэнтэй холбоотойгоор тус аймгийн дэлгэрэх албан ширээ эхлэх улаан бодрах сайн шамс зэрэг нийт одоо 7 сумд укулийн талаар сургалт хийж зөвлөгөө өгч ажилласан байна. За мөн аймгийн хэмжээнд ажиллаж байгаа нийт эмч ажилчдад 4 удаагийн давтамжаар кредит одоо вакцин сургалтууд хийгдсэн. За мөн дотор байрны суралцагчийн эрх хамгаалал аюулгүй байдал болон дотор байрын үйл ажиллагаанд мониторинг хийгээд за дотор байранд хүрсэн эрх хэрэгжилтийн одоо үнгийн байдал тулгарч байгаа асуудал ийм сэдвүүдээр бол сургалт мэдээллийг хийсэн голлох ийм чиглэлээр бол ажилласан байна. За энд нэг тайлбар хэлэхэд миний би 2022 оны 8 дугаар сараас томилогдож ажилласан. За тэгээ энэ танилцуулж байгаа энэ
төлөв байдлын хүрээнд бол 8-аас 12 дугаар сарын 15-ны хүртэлх одоо ажил үдэгдэж байгаа. Ингээд хэлээ. За мөн одоо хүйсэн зөвлөгөө өгөх чиглэлээр танилцуулахад 2022 онд нийт хүнэрхэн үндэсний комиссын орон нутагт ажилланд нийт 48 иргэн хандаж, хувьцан болон хүнэрхэн зөвлөгөө авсан. Үүнээс гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эрхийн асуудлаар 22 иргэн зөвлөгөө зөвлөмж авсан байна. За бусад эрхүүдээс дурдхад хөдөлмөрлөх эрх, эрүүл аюулгүй орчин амьдрах эрх, шударга шүүхэр, шүлгэх эрх, эрүүл мэндийн тусламж үйлчлэл явуулах, зам мөн халтшгүй байх эрх, тэтгэвэр зүтгэмж авах эрхийн талаар 26 эрх авсан. За үүнээсээ 7 иргэн нь бол гомдол гаргасан байгаа. За энэ явцад ажиллагаа хийхэд ямар зүйлүүд байна гэхээр нийтлэг зүйлүүдийг нь дурдтахад дээр хамтын иргэдийн дурдгцэн эрхийн асуудлаар төвчл байдлаа танилцуулж байна. Хоёрдугаар төрийн байгууллага албан тушаалтны ёс зүй хандлага нөлөөлөд гомдол гаргахад хүргэсэн хүчил байдлууд тогтогцсон. Хоёрдугаар иргэдийн эрхийн ямар нэг мэдлэг мэдээлэхгүй байдал нөлөөлсөн байсан. За гуравдугаар иргэд ялгуурлагдсан тэгш бус хандсан ийм одоо нийтлэг зөрчил дийлэнх нь байсан. За үүнийг бид үрдхэн зүйтэй авах гэж үзэж онцлж байна. За мөн одоо гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эрхийн асуудлаар 22 иргэн гаргасан нь бас одоо хүнийхээ анчлалны үед бол анхаарал татсан. За үүн дээр бол ямар дүн шинжилгээ хийсэн бэ гэхээр гэр бүл хүүхд төгслийн газрыг дэмжиж, за хүний нөөц арга зүй, ахуй хангамж тийм ээ энэ байдлыг анхаарч ажиллах. За мөн одоо хян шалгалт хийж үйл ажиллагааг нь сайжруулах талаар дэмжлэг үзүүлэх шаардлагатай юм байх нь зүйтэй гэж үзээ. За мөн одоо энэ дээрх энэ гэр бүлийн хүчирхийлэл болон хүүхдийн эрхийн асуудал дээр цаашлах судалгаа хийхээр багаас сумруу, Сумаас аймагт үйлчилж төдөлгөөний одоо улмаас гэр бүлийн гишүүд хүүхдийнхээ сурч боловсрох эрхийг хангахын тулд тусдаа амьдрах байдлаас үүсээд гэр бүлийн гишүүдийн хоорондын зөрчил, за мөн одоо хүүхдээ ахトゥ хамаатан садан, эмээ өвөөг төшүүл асан хамгаалуулах явцад зөрчил үүсэж байгаа нь бол одоо дийлэх байна. За мөн цаашлаад үзэхээр энэ амьдарч байгаа сум орон нутагт эмч эмчилгээний үйлчлэл, багш ажилтны одоо хүний нөөцийн асуудал нөлөөлж байгаа гэж үзэх үндсэлтэй байна. За хүнийхээ үндэсний комисс тус санд нийт тус ангид 2 зөвлөмжийг өгсөн. Хэрэгжилтийг хангаж ажилласан гэж хүнийхээ үндэсний комисс дүгнэсэн. За мөн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын говийн бүсийн ахмад насны асрамжийн газрын асруулагч нараас, за Бадрах энерги хөгжүүлэлт компанийн нөлөөллийн бүсэд оршин суугчдын хүсэлтээр гэсэн 2 хин шалгалтыг тусад хийсэн гэдэг. За энэ ажлын хүрээнд Монгол Улсын Хөрх үндэсний комисс нэгдсэн үндэсний байгууллагын Монгол Улсыг хариуцсан эрх бүхий итгэмжит төлөөлөгчид тус аймагт ажилласан. За энэ явцдаа Дорногов аймгийн Шүүх, Цагдаагийн газар, Шүгшид үйлсгэлийн газар, ерөнхий боловсролын дотор байрны үйл ажиллагаатай танилцуулж, за мөн орон нутгийн удирдлагуудтай уулзалт хийсэн. За энэ нь бол бас нэрхийг одоо хангаж хамгаалах энэ үйлсэд бол бас нэлийн хэв мөр орсон гэж үзэж байгаа. За өөр зүйлгүй байна. За баярлалаа. За одоо журмын дагуу төрийн бас байгууллагаас хэрвээ зэрэгцээ тайлан ирүүлсэн бол бай бүр байр суурийг сонсох ёстой. Бидэнд зэрэгцээ тайлан аймгийн зүгээс ирүүлсэн тайлан таамд бол ирээг байгаа. Гэхдээ Дорногов аймгийн орон нутгийн хүний эрхийн төлөв байдлын тайлан боловсруулад орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас байгууллагаас санал авч тэдгээрийн байр суурийг тусгасныг бол цаашаа чинь бидний зүгээс төрийн бас байгууллагыг татан оролцуулж иргэдийн бодиттой утгачтай оролцоог хөгжүүлэн дэмжиж байгаа засаг даргад бол талархаж байна. За одоо ажлын хэсгийн гишүүдийн зүгээс асуулт байх юм бол та нэрээ хэлээд байгууллагаа хэлээд асуултаа асууно уу. Засаг даргын зүгээс та тэмдэглэж аваад нэг мөр хариулах ийм ажил гарч ирж байгаа. Хэрвээ шаардлагатай бол холбогдох хүнээ дуудаад тэр хүнээрээ хариултыг нь хэлүүлж болно шүү. Энэ дээр бол чөлөөтэй баг. За ажлын хэсгийн гишүүд асуулттай бол нэрээ хэлээд байгуулгаа хэлээд асуултаа асуугаарай. Надаа асуулт байна.
За. За, сайн байцгаана уу? Уран цааш байна. Миний эрх хөгжилтөө төрийн бас байгууллагат ажилладаг. За, тэгэхээр зэрэг энэ ахын бочрол даргын ихтгэлийг сонслоо, баярлалаа. Тийм бас өмнө нөгөө ихтгэлийг харж танилцсан байсан. За, мөн хүний эрх үндэсний комиссийн референтийн бас нөгөө танилцуулгыг сонслоо, анхааралтай сонслоо, баярлалаа та бүхэн тийм ээ. За, тэгэхээр би нөгөө юутай тайлантай холбогдуулаад бас юу хэлэх үг байна. Ер нь яг би тайланг бол уншсан л да. Тайланг уншаад тэг ер нь нэлийн гайгүй таалагдсан юм бол юу вэ гэхээр зэрэг одоо сумтаасаа санал авсан байна. Дараа нь бас нөгөө төрөнд байгуулахын зарим нэгэн хүмүүст явуулж уншуулаад бас тэгээ тэдний сандыг авсан байна. Ер нь орон нутгаас сумдаас одоо яг ямар хүний ирэхэд тулгымсан асуудал байна вэ гэдгийг бас гаргаж ирсэн байна гэх мэдчлэн ингээд ийм юутай талууд бол харагдаж байна. Тэгээ дэвшилттэй ч юм одоо ер нь бас нэлээд орон нутгад аймгийн хэмжээнд тулгуудад байгаа хүний эрхийн асуудлыг гаргаж ирэх тэгээ тэрнтэй холбоотойгоор аймгийн зүгээс бусад одоо байгууллагуудын зүгээс хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийг бол нэлээд дэлгэрэнгүй гаргасан байна. Тийм болохоор зэрэг бас талархаж байна. За тэгээ би болохоор зэрэг нөгөө нэг ийм нэг тодорхой хоёр асуудал дээр л анхаармаар санагдаа тань л да. Яагад бол манай бас нөгөө нэг хийдэг ажлын хүрээ гэхүү дээ. Тэгээ тийм болохоор зэрэг яг хоёр асуудал дээр анхаарыг гэж бодож байна. Мэдээж бусад асуудлуудаар бол бас манай бусад байгууллагууд бол асуух хаа гэж бодож байна. Тэгэхээр миний сонирхоод байгаа хоёр асуудал бол юу вэ гэхээр зэрэг нөгөө энэ эрүүл аюулгүй байдалд амьдрах эрхийн асуудал тий. Эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал нэгдүгээр. Хоёрдогт нөгөө нэг бизнесээс холбоотой үүсэж байгаа хүний эрхийн зөрчлийн асуудал бизнесийн үйл ажиллагаатай тий. Тэгээд яг энэ тайлан дээр ч гэсэн бас сайн дурдчихлаа юм л да бадрах энержи гэдэг юунаас гарч ирсэн. За тэр норс өрн гэдэг хүний одоо юу удаа дараагийн олон удаагийн нөгөө гомдол тийм ээ мэдээлэл өгсөн, хариу хүссэн, хичнээн удаа явж одоо бичилж уулзсан энэ төрлийг ингээд ийм юмнуудыг бол ингээд тайлан дээр тусгасан байна л да тий. За тэгээд дээр нь болохоор зэрэг мэдээч хэрэг энэ болгон дээр ингээд нөгөө нэг одоо шалтгаан гэдэг дээр бол яг бид нар ч гэсэн энэ тал дээр бас нөгөө өнгөрсөн намар бас орон нутгийн иргэд малчтай одоо уулзалтаж мэдээлэл бол авч нээсэн л да. Тэгээд тэрнээс өмнө ч гэсэн энэ талаар бол маш их одоо сонсч ирсэн. Тэгээд орон нутгийн иргэдээс ч гэсэн хүсэлт ирдэг. Яг бидний нөгөө нэг ойлгож байгаагаар бол юу гэдгүү гэхээр зэрэг яг орон нутгийн байгууллагууд, сумын хэмжээнд, багийн даргын хэмжээнд, сумын хэмжээнд, за тэгээ ангийн хэмжээнд ч гэдэг юм тодорхой одоо гомдол хүлээж авсан ч гэсэн яг тэрнийг нөгөө нэг шийдэх эрх мэдлийн хувьд бол одоо хязгаарлал үүднэл байдгаа гэдгийг бол бид нар ойлгож байгаа тий. Тэгэхээр зэрэг цаашд ер нь яг одоо энэ асуудлыг ингэж утаахгүйгээр иймэрхүү чиглэлээр бол энэ асуудлууд байн гарна. Яагад гэвэл Дорногов аймагт бол одоо маш олон тооны ийм яг энэ олборлох салбартай холбоотойгоор байгаль орчин нийгэмд ихээхэн хэмжээний үр дагавар учруулах тийм ээ тийм одоо үйл төрөлтийн салбартай эзэн засгийн салбартай холбоотойгоор олон хэмжээний ийм хөрөнгө оруулалтын том том төслүүд хэрэгжих гэж байна. Тийм болохоор зэрэг энэ асуудал дээр бол нийлээд анхаарах хэрэгтэй байх гэж бодож байгаа юм л да. Тэр зэрэг ер нь цаашаад яг яах хэрэгтэй гэж бодож байна нэвэ. Энэ тал дээр ер нь ямар нэгэн санаа бодол байна уу гэж нэг юм асуумаар байна. За хоёр дахь юм гэхээр зэрэг энэ бизнес ба хүний эрхийн асуудал гэдэг дээр орон нутг үндэсний хэмжээний үйл ажиллагааны төлөвлөгөө гэдэг ингээд боловсруулж байгаа. За энэ шатндаа бол мэдээж хэрэг орон нутгад бол нилээд одоо тийм бас хилцүүлэг явагдсан байх олон нутгийн хүмүүсүүд орон нутгийн одоо өдөрлөг тэгээд бизнесийн байгууллагууд за орон нутгийн иргэд төрийнс байгууллагуудыг ч гэсэн бид нар нилээд оролцуулж хилцүүлэг хийсэн гэж ингэж бодож байгаа тийм. Тэгэхээр зэрэг энэ төлөвлөгөөний тухай та ер нь мэдээлэлтэй байгаа юу? А яг танай аймгийн зүгээс ер нь ямар санал одоо оруулж ирсэн бэ? За тэр нь одоо яг орсон эсэх тал дээр ер нь ямар мэдээлэлтэй байна вэ гэсэн ийм нэг хоёр асуулт байна. Баярлалаа. За уран цаоч тэргүүнд баярлалаа. Бусад ажилласан гишүүдээс санал өгвөл нэрээ хэлээд байгуулга хэлээд асууя. За боловсрохын хүний эрхийг хангах үндэсний орооны нарийн бичгийн дарга тус марк хэмжээд зохион байгуулах ажлын хэсгийн дараагаар ажиллаж байна.
Миний зүгээс хоёр асуулт байна. Сая засаг даргын ихтгэл дээр 22 онд Хүний эрхийн үндэсний комиссаас ямар нэгэн зөвлөмж шаардлага ирүүлээгүй гэж илтгэсэн байсан. Тайлангийн слайдн дээр нь 2022 онд Хүний эрхийн үндэсний комиссаас ямар нэгэн зөвлөмж шаардлага ирүүлээгүй гэсэн байсан. Би буруу тэмдэглэж байгаагүй бол Мөнгөн чулуун референтийн ихтгэл дээр хоёр зөвлөмж байсан гэж зөрчих шиг болсон. Энийг зүгээр тодруулж асууя. Зарим аймагтай ингээ харилцахад зарим аймгийн одоо юу гэдгийг иргэд төрийн үйлчлэгээ авах эсвэл аймгийн төвдөө ирж үйлчлүүлэх нэг бол бараа бүтээгдэхүүн авах зэрэг байдлаар ингээд аймаг дамнаж ажилдаг амьдардаг хүмүүс байдгаа танаа орон нутагт тэр төр хугацааны шилжин суурьшиж байгаа явуулын цагаач гэхүү тийм өөр аймгийн оршин суудаг тэгээд танаа аймаг дээр ажиллаж амьдардаг эсвэл тодорхой хэмжээнд бизнес эрхлээд юм уу ахуй эрхлээд буцаа явждаг ийм хүмүүс байдгүй энэ хүмүүсийн Танай аймгийн оршин суугчдын танай аймгийн нутаг дэвсгэртээр үзүүлж байгаа нөлөө ямар байдаг вэ? Энэ талаар мэдээлэл бий юу гэж асууя. Баярлалаа. Хариулт өгөх үү? Олчин уулдруулаад сонсож байна уу? Сонсогдож байна. Бусад гишүүдээс асуулт байхгүй гэж ойлгоод би шууд өөрөө хаагаад асуучлаа сая. За. За, сая бас тавьсан манай өнөөдөр үжил төв уран соож байгаа бас саллууд чухал саллууд байж байгаа. За энэ эрүүл оюулгүй орчинд амьдрах хэрэг. За энэ бизнесийн үйл ажиллагаатай холбоотой зүйл дээр ялангуяа манай дээр хэрэгтэй томоохон төлөвлөгөөг дагсан үнийн хэрэгтэй холбоотой асуудлууд ямар их байдлаар байна вэ? Гэтэл ийм асуудлууд бол хөндөгдөж байна. Тэгэхээр энэ маань бол бас үнэхээр анхаарахгүй болохгүй асуудлууд байгаа маа. Цааш бид өхний үед бол аймгийн уран нутгийн удирдлагууд болоод тусад одоо төрийн улс байгууллагуудтай хамтарч ажиллахад ажлын хүрээнд энэ томоохон төслүүдийн мэдээллүүдийг бол бид илүү нээлттэй болгоё гэж байна. Саяхан одоо бид энэ хоёр үйлдвэр технологийн парк гэдэг төслүүдээр бол нээлттэй орж ард иргэдэд одоо үзэж танилцах, тухайн төсөл хэрэгжүүлэгч маань техник эдийн засгийн үндэслэлийг танилцуулах, энэ дээр дахиад нөгөө байгаль орчны ерөнхий урлагч нарийн болон наривчлсан үнэлгээг хэлтүүлэх гээд саллын авах гэдэг энэ асуултуудыг бол нэлээ нээлттэй болгож үйлчлүүлж байгаа. За сумын багийн төвшөнд бол багийн иргэдийн нийтийн хурал дээр хэлцэгдэж байгаа энэ томоохон төслүүд маань нэг л зүйл нь хэлцэгдэж байгаа. Тэр байгаль орчны орчинд нөлөөлөх байдлын наривчлсан үйлгээний асуудлууд. Тэгээ энэ дээр иргэд маань бас нэг өөр ойлголттой байгаа. Ойлголтын зөрүүнээсээ болоод хилэгцэж сонсдгүй байдал одоо бас гараад байна. Улаанбаатарх мандах сумдаа жишээлбэл Тэгэхээр хилцээ сонсоод за энэ ийм учир холбогдолтой юм байна гэдэг бүрэн мэдээлэл авсны ард дээр ийм дүр одоо тэр багийн иргэдийн нийтийн хурлаа гарах юм боломж нь байгаад байдаг. Тэгэ энийг сонгохгүй байгаагаараа бол бас мэдээллийн зөрүүтэй байдал үүсэт ийм одоо усаалгын зөрүү үүсэх нь байгаад байгаа. За таны хоёр дахь асуулт буюу та бүхний болсууж байгаа энэ төлөвлөгөө бодлогын одоо бас ерөнхий эрхийн чиглэлийн анх баримтчгээр бол аймаг дээр ямар нэгэн эн дээр санал одоо авъя тусгай гэдэг зүйл бол миний одоо юм дээр бол орж ирээгүй энэ талаар сайн тодорхой мэдээлэл байхгүй бид бол энэ чиглэлээр одоо бас аймаг орнотгоос оруулах саналууд зүйлүүдэд нэгтгэж одоо тантай холбоотой хамтарч ажиллахад бол бэлэн байгаа шүү гэдэг нь бол уран зоож танд бол угаад бол хэлъя. За мэдээж хэрэг орнотгийн төвшөнд эрх хэмжээнийхээ үрээ шийдвэрлэх боломжгүй асуудлууд бол байгаа. За энийг бол тухай бүрэн онгоо дэжтэйхээ одоо байгуулалт уламжлаад ингээд явж байгаа юм аа гэдэг нь бол хэлъя. За боломжсайхан нарын асуултанд нөгөө шаардлагын тухайд бол тийм байгаа юм. За 22 онд бол замун утсан дээр нэг зөвлөмж ирсэн шүү дээ. За 2023 онд гендер талбар дээр 23 онд бол уулуурхаа Лавсрангуйтай холбоотой зөвлөмж үл ирсэн байна. Энэ хоёрын бол юу нөгөө нэг дор слайдн дээр тавиаж байгаа ойлгомжгүй явагдсан бас үйлчил өчийн танд. За шилжин суурьшигчдийн хувьд сүүл одоо төр хугацаагаар амьдрах амжилт өнгөрч гэдэг ч юм уу одоо цагаан шиг хэлэх нь бол зохимжгүй зүгээр ийм иргэд бол маш их байгаа. Тухайлбал замун уудсан маань одоо яг албан ёсны бүртгэлтэй 18927 иргэн байгаа шүү дээ. Эн дээр бол тогтмол одоо замун уу цомд 5-аас 10 мянган иргэн болол ингэ байж байгаа. Түүний 6 мянган нь бол удаан хугацаагаар оршиж байгаа. Яагаад гэвэл
Одоо энэ хил очийн бүс хэлийн худалдаа тавигтай холбоотой иргэд маань ийм байдлаар одоо ажиллаад байгаа. За ингээд хатан болох сум дэхэд 2000 гаруй одоо бүртгэлгүй бөгөөд өөр орон нутгаас энд ирж ажиллаж байгаа иргэд байна. Дайрах сум, 76 сум гээд уул уурхай хүнд үйлдвэрийг дагсан төр хугацаагаар оршин суугч нар бол бас үндсэндээ нэг яг өнөөдрийн байдлаар бид энэ байгууллагуудад ажиллаж байгаа ажил хүчний тоо судалгааг авахад Улаанбаатар хотоос Дорногов аймагт нэг 3-4 мянган хүн бол яг энэ уул уурхай салбар дээр бол ажиллаж байна гэдэг тоо бол бид гаргаж ирсэн. Тэгээ энэ хагас жилээр ихлээр бид нар ямар үйл ажиллагаа явуулах гэж байна вэ гэхээр энэ иргэдээ одоо энд удаан хугацаагаар орж сууж байгаа иргэдээ аймгийнхаа үндсэн харьяалалд орооч. Эндээ бүртгүүлээч. Ингэх юм бол одоо энэ хүмүүст үзүүлэх боловсролын, эрүүл мэндийн, нийгмийн бусад үйлчилгээ, төрийн үйлчилгээнүүд таа бүхэнд одоо тэгш өртөнтэй үйлчлэх ийм боломж үүднэ. Хүн амын тооноос хамаарат тэнд эмнэлэг, зэвсэглэг, сургуулийн боловсон хүчний одоо тухайн засаг даргын хамгийн анхны бүтц оронтооны хязгаар хүртэл яг байгаа тэр хүн амынхаа статистик үзүүлэлтээр батлагдаж байгаа. Ингээд дагаад хувьсах дарга нь бол тэгж хэлж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань болвол нэгдүгээр өөртөө өөрт нь одоо зориулах энэ төр засгийн одоо үйлчлэгийг бол өөр үйлчлэгийг бол авч чадахгүй. Энд нь үйлчлэгийг нь үзүүлэх зардал нь тусахгүй байсаар эрхийн зөрчил нь одоо үүсэх боломж үүдчихэд байна. Энийг бол бид энэ хагас жилд бол бүр маш их төвтэй залруулъя гэдэг ийм ажлыг бол зохион байгуулах гэдэг. Бүгдийн бүртгэл сумтайгаа хамтраад энийг хийнэ гэдэг. Яг л албад хайгуулгуудыг гэсэн энэ дээр бас уриалаад явъя гэж бодож байгаа. Ингэхгүй болохоор нөгөө талдаа нөгөө хувьсах зардал нь хуваарлагдаад ирсэн иргэдэд хүртэл зохих төр эрүүл мэнд боловсролын усамж үйлчилгээний зардлаас тусгагдаагүй хүмүүс маань бас хуваалцаад байна штэ гэдэг нөгөө суурин байгаа иргэд маань бас гомдол гаргаад байна. Ийм хоёр асуудлууд байгаа маа. Тэгэхээр бид эднийг бол бас энэ хагас жилдээ бүр наривчлан талаар байгаа. Тэгж үүж энэ одоо ханг мандлын монтер их чинь зөвхөн захирагчийн ажлын алба жилдээ ш нь 4 хүний орон тоотой. Эмлэг байдаггүй, тинк байдаггүй байх шинэ. Одоо бид энэ ондоо багтаага 8 сарын 1 гэхэд шинээр эмлэг аптек барьж гээ, лаборатори барьж гээ анги бандал дээр. Тэгээд тэнд байгаа нэг 2000 гаруй иргэдэг бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээр хангахгүй болдгоо. Ийм нөхцөл байдлууд байгаа. Зөв тухайн одоо төслөрчүүлж байгаа компаниг ашиглаж байгаа хүмүүс аж ахуй нэгжийн одоо удирдлагуудыг бол бид бас дуудаж уулзалт хийсэн. Яг уурхай зөвлөгөөнөөр хийсэн. Энэ одоо уртын тээвэр, холын тээвэр явж байгаа олон сар хоногор зам дээр явдаг. Дээрээс нь гэр орноосоо хол байдаг энэ хүмүүсийнхээ нийгмийн асуудлыг одоо шийдэх нь чухал юм аа. Тийм учраас аймаг орон нутгаар бүртгэлтэй болоод ингээд яваач гэдэг саналыг бол тавьсан. Ихэнх компаниуд бол бас энэ дээр нэлээд нааштай дэмжиж хандаж байлаа. Ийм байна. За баярлалаа. Баярлалаа очиргал дарга. Йоу, манай ажлын сэхийн төлөөлөл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбооноос асуулт байгаа юм байна. Элбэг дөрчигч та. За баярлалаа. Таатай сонслоо. Сайхан татсан. Дээ бүхтэй өрөө ажилтнуудынхаа нэвтрүүлсэн тал руугаа дийлэнс анхаарал хандуулсан тал юм уу гэж бодлоо уучлаарай. Миний буруу ойлголт явж байна. За би ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбооноос төлөөлөл нэг хоёрхан асуулт асуулт гэж зүгээр санал юм да. Одоо түрүү ингэсэн байсан. Бүгдийн хүчтэй хүүхдийн сүр солилцох эрхийн талаар юу ч тодорхой тусгасангүй. Нэгдүгээр нь хоёрдугаар нь болохоор зэрэг бүгдийн хэрэгшил энэ бүгдийн хэрэгшилтэй хүүхдийн сүр боловсрох эрх одоо эрхийн талаар маш одон хуйлдэр наадтууд авсан байгаа. Энтэй холбоотой одоо ямар үйл ажиллагаа удаа дараа дараагийнхаа үйл ажиллагаанд одоо тэр хууль дүрмүүдийг тусгаад ажиллах байхаа гэж ойлгож байна. А хоёрдугаарт нь болохоор зэрэг энэ хамгийн сүүлийн одоо энэ эпилепсийн онд тавтай хүмүүсийн амьдрал амьд явах эрх шууд эмнээс хамаарчтай гэдэг. А сүүлийн үед одоо маш олон төрлийн асуу цогцлолтой орноос орж ирж байгаа герман солонгос зэрэг орнуудаас орж ирж байгаа онд тавтай эмүүдийг одоо авч одоо эрүүл мэндийнхаа үйл ажиллагаанд одоо энийг авч хэрэгжүүлээч гэж санал болсон. Яг энэ санал болгож байгаа бүхээр манайх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгээр одоо 3000 гаруй одоо хүнээс бүрдсэн тийм цахим бүлэг ажилладаг. А энэ бүлэгт маань дорн говийн хүмүүс одоо нэг уналт аталтын юмнууд ховор байна. Манай орон нутгад ирээгүй байна гэдэг асуултуудыг тавьдаг учраас би энийг оруулж байгаа. А тэгэхээр зэрэг сүүлийн үед одоо 44 нэр төрлийн шинээр юм орж ирээд хөнгөлтөнд ороод хүүхдэд 100% насны хүрсэд 70% хөнгөлтөд болж байгаа. Энийг бол танай дорн говийнхан авч ажиллаа. Авч
одоо хэрэг аваарэ. А тэгээ энийг эмнэлгийнхэн дээр чигдэл өгөөрэй гэж хэлмээр байна. Хоёрдугаар, гуравдугаарт нь болохоор зэрэг нэг энэ өмнө нэн шаардлагатай мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэл 37 сая төгрөг зарцуулсан гэд тайлан тусгацсан. Би энэ дээрээс нэг санаа ордог төрлөлдөө айн хөгжлийн хөшөөлтэй хүмүүсийн одоо нэн шаардлагатай хөдөлмөр цэслийн мэрэгжил, хөдөлгөөн цэслийн мэрэгжил гэдэг ийм мэрэгжлийн хүмүүсийг дараа дараагийнхтаа энэ мөнгөнд дэмжлэг үзүүлээд бэлдэх боломж байгаа юу гэсэн саналыг оруулж байна. За баярлалаа. За, илүү дөрвч танд баярлалаа. Ажлын хэсгийн бүсгүйшүүдээс одоо санал зөвлөмж хэлэх бол нэрээ байгуулгаа хэлээд хэлье. Та бүхэнд санал зөвлөмж талант холбоотой, ихтгэлтэй холбоотой байвал хуваалцчулна. За, би болох уу? А хин тонгсог хэлэх гэж байна уу? Би дараа нь олъё. Өмнө цаг авцсан болохоор. Үгүйс би хэлж болж байна. За, уран цачвч та хэлчих. Ингээд араас нь тонглог зөвцүүлэгч хэл. За, баярлалаа. За, яг нь ер нь бол зөвхөн энэ тайланг харж байхад бол ингээд олон жилийн одоо хүний эрхийн асуудлаар сурвалт хийдэг гэдэг ч юм те. Аманор баг 10-аад жилийн хугацаанд явуулж исэн бэ гэд харж байлаа л да. Би өчнөө одоо 1000 хүнийг сургуультанд хамруулсан гэд. Тэгээд тийчэн нэгдүгürt хэрвээ одоо ингэж байгаа бол зүгээр нөгөө нэг харахад яг амар болох үднэс одоо аманор хүснэгтэнд хийдэг ч юм уу тийм ээ. А тэгчгээд эннийхээ дараа тэгвэл яах гэж байгаа юм тий. Эсвэл ингэж явсны одоо үр дүн нь юу юм гэс нэг тийм үнэлгээ энэ төр байх хэрэгтэй юм болоо тий. Тэгвэл одоо бүр их тийм хэрэгтэй байх болов. Тэгээд үнэлгээ байх юм бол энэ чинь дараа нь тэгвэл яах юм гэдэг асуудал гарч ирнэ тий. Тэгэхээр дараа нь бид нар бас ингэмээр байна аа ийм зориг тавьж байгаа шүү гэж бодвол бас энэ тайлан их учир утгатай болоод явчих юм болов уу? Их тийм үнэмшилтэй болох юм болов уу гэж. Ягаад би ингэж хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг ерөнхийдөө манай хүмүүсүүд нэг энэ тайлан бол энэ бол хүний эрхийн тайлан тийм ээ. Тэгэхээр нөгөө тайлан бол яг нөгөө хүний эрхийн хиллэг нь бас тутагтаад байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө нөгөө мэдээж хүний эрхтэй холбоогүй асуудал байхгүй. Бүх асуудлыг хүний эрхтэй холбож болно. Гэхдээ яг яаж хүний эрхтэй холбох вэ гэдэг дээр бол нэгэн тийм юу хэрэгтэй байна л да. Тэгээд бас бочрол дарагч өөрөө хэлжсэн. Ер нь бол сургалт хэрэгтэй байна гэдэг. Сургалт хэрэгтэй байна гэдэгтэй бол би одоо үнэхээр нөгөө нэг санал нэг байна. Тэгээд энийгээ бол харин одоо яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр тэр дараагийнхаа юм дээр бол дараа дараагийнхаа жилдээч байх юм одоо төлөвлөгөөндө тусгаж явах хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. За, тэгээд дараа нь болохоор зэрэг бас нэг их анхаарах хэрэгтэй юм бол юу гэдгээр зэрэг нөгөө нэгэнт ч яг тийм хүний эрхийн ямар зөрчил гараад байгаа юм? Шалтгаан нь юу юм? Тэгээ юу хийх ёстой юм? Эсвэл юу хийгээгүйгээс юм болчих уу гэсэн тийм дүгнэлтүүд нь харагдахгүй, тодорхой харагдахгүй байгаад байна л да. Тийм болохоор зэрэг яаж юм гэхээр манай одоо энэ тайланд бол бүхэл хэрэгжүүлж байгаа, бүхэл салбарт бүхэл хэрэгжүүлж байгаа төслүүд гээд дурдчихдаг тийм. Энэ нь болохоор зэрэг зөвхөн дорн гов дээрч ер нь ингээд юм нийтлэг ажиллагдаад байна тийм. Тэгээд яг нөгөө нэг тийм учраас ерөн дараагийн одоо бид нарт өөрсдөө ч гэсэн бодох хэрэгтэй юм болов уг хуц тогтоож өгөх хэрэгтэй юм шиг тэрнээс илүүгүй одоо жишээлбэл одоогийн байдлаар бол энэ чинь 20 30 хуцтай болоод байгаа байхгүй 20 30 хуц тэгэхээр зэрэг магадгүй ерөөсөн 10 хуцсаа сэтрэхгүй эсвэл 5000 өгнөөс сэтрэхгүй ч гэдэг юм уу тийм юу тогтоож өгөх юм бол хязгаар тогтоож өгөх юм бол хүмүүс нөгөө гаргаж байгаа бичиж байгаа юмдаа маш одоо нимбай хандаж нилэн бодож дүгнэж бичдэг болох юм болоо гэж ингэж бодож байна. Тэгэхээр энийг бол зүгээр одоо юу гэх юм санал зөвлөмж ч гэх юм уу тийм байдлаар хүлээж авна уу. Тэгээ энэ бол зөвхөн дорн говийн ихтгэлд хамаатай биш. Ер нь одоо нийтд нь бол ийм байна гэдэг юм хэлэх гэсэн тийм баярлалаа. За, уран цааш тэргүнд баярлалаа. Тунгалаг зөвцүүлэгч. Санлын хэсгээр явж чинь, санал зөвлөмжийн хэсгээр явж чинь. Таны микрофон хаа. Аа, за. Баярлалаа. Тунгалаг бүхнийд боловсролын төлөө иргэний нэгний үндэсний эвсэл. За, тэгэхээр Дорногийн аймгийн тайлангууд нэлцдэг дэлгэрэнгүй одоо нэлээд олон хүрээг хамарсан юм тайлан байна. Тэгээд энэ тайлан бол хамгийн эмзэг бүлэгт анхаарсан байгаа. Энэ байдлаа одоо цаашид хадгалж яваасай гэж хүсэж байна. Шинэ хорхот байгаа хүүхдэд хэрхэн хандах, тийм одоо бусад тайлан дарга байхгүй багтуу энэ
дэлхийн цогцгүй ЛГБТИК хүмүүсийн эрхийн тухай анх удаа энэ аймгийн тайланд одоо гарч ирж байна. Тэгээ боловсрал тэгэхээр энэ байдлаа хадгалаад дараагийн тайлан маш сайн гарна гэж нарийн гарна гэдгийг хүлээж байна. Хоёрдугаар энэ тайлангийн онцлог бол энэ 14 сумаас хүний эрхийн зөрчлийг цуглуулсан тэрийг одоо тайлгалсан байгаа нь маш чухал. Өөрөөр сумуудыг оролцуулна гэдэг бол үнэхээр хүний эрхийн нөхцөл байдлыг олж харах гэсэн боломжтой судалгаа тодорхойлох нь оролцох хэлсэн гэдгийг өөрөө маш стой гэж бодож байна. За тэгээд тус суман дээр тус аймагт гарч чад ялгарсан гадуур хөстийн төвөөмөл зөрчлүүдтэй зөрчлүүд ямар байгаа, түүнийг арилгах чиглэлээр одоо ямар суур өөрчлөлтүүд хийж байгаа талаар бас тайлан дуртасаа гэж дараагийн удаагийн тайлан дуртах байхаа гэж найдаж байна. Маш олон үйлдвэр байгуулж байгаа юм. Маш олон уурхайтай гэдгийг мэдэн. Тэгэхээр одоо доктортой хөгжлийн үзэл баримтлалаар бол зөвхөн эдийн засгийн хөгжил төдийгүй хүний хөгжил төдийгүй байгаль орчны хөгжлийг болох байх хэрэгтэй гэдэг. Энэ гурван одоо бүрийн хөгжлийг тэнцвэртэй авч явах бол Дорногов говь аймгийн уламжлалт асуудал гэж би харж байгаа. Шолон үйлдэл байгуулж байгаа дээрээс нь уул орхаа хөгжлийг их ажилтаа. Тэгээ говийн эмзэг бүрс, говийн эмзэг байгаль одоо аймгийн хувьд бол уламжлалтын асуудлуудаараа байгалийн нөхөн сэргээлтийн асуудлаар илүү их дэлгэрэнгүй тайлбарлах байхаа гэж гэж одоо найдаж чинь сайжруулах хэрэгтэй гэж одоо бодож байна. Тэгээд тайлантай танилцуулгатай байлаа баярлалаа. За бидрийн уулзалтын цаг үгээр дуусч байна. Манай ажлын албаны зүгээс тухс ихтгэлийг боловсруулах ажлын хэсгийн ахчаагийн хавар нэгдсэн дүн 21 оны дотор танилцуулах үүрэгтэй байгаа. Тэгэхээр танай эмэгтэй холбоотой нэгдсэн дүгнэлт зөвлөмжийг өнөөдрөөс эхлээд онлайн 21 оны дотор танилцуулах үүрэг надад ирж байгаа. Тийм учраас би журмын дагуу нэгдсэн дүгнэлт зөвлөмжөө биелдэ. Та бүхэн илгээх болно. Тэгээд илгээсэн тайлангаа мөн олонд мэдээлэх байгаа. Тулсан цагтаа бичлэн оролцсон засаг дарга бачаарал танд болон танай баг хамт олон дүмэн хүний эрхийн үндэсний комиссийн референт мөнгөн чулуу тэргүүтэй аймгийн төлөөлөлд гүнээ талархаж чинь үнтэй саналаа хэлж оролцсон гишүүдэд баярлаа. Тэгээд асуулт асууж, асуултанд даруй хариулж мэрэгжлийн байсан Дорногов аймгийн засаг дарганы 5 газар түүний бие бүрэлдэхүүнд талархаж байгаагаа дахин илэрхийлье. Тэгээд үгээр уулзсанаа дуусчихнаа. Баярлаа. Баярлалаа гэртээ.